Хатан зайгийн 2 алтаас болтуулж байгаа мөшгөж байгаа товтгоонууд их аюултай харагдаж байна шүү. Лити Люийн товтгоог гүйцэтгээд 5-4 болгож өөрчилдөө. За 3-10 Хатан зайгийн хууралт. 2 дугаар явж байгаа холболт орцсон. Ороод ирсэн мөн дээр Хикару товтгоог гүйцэтгэж анагалдлаа. 13-5 болгож өөрчилдөө. Тамура Хикару. Хатан ард мөн хуурлаа. Хатан ард Анужинууд хамгаалсан. Цолмонгийн товтгоо хаалтууд нэгт байна. Багийн ахлагч Баяр Салангийн хулан өндөр тоон дээр орж ирээд хаалтаар төгсгөл хийлээ. Хурултаар хаалтаар дараалан 2 оноо авч Бадамцгийн товтгоо. Юрика 2 дугаар холболт гүйцэтгсэн. Баасан дулан товтгоо Тунгой дээрээс өрөө товтгоо явуулаад Цолонбаатарын Баасан дулан. Буян жаргалын дөрмөг дөрөв холболтод нөлөөд өгсөн Нинжуулрын товтгоо. Бадамцгийн товтгоо явлаа. Хэрэг товтгооны хаалтаар зогсоосон. Баттэрийн Нинжуулар хаалтыг онож тавилаа. Тавтах. Чангалж давах. Талбай гоё үдэж авсан. Дөрвийн товтгоо Баасан дулын товтгоо. За. Шелби Пулинс сулруулаад оруулсан товтгоо хоёр дээрээс явна. Нинжуулрын товтгоо дээрээс товтолж байна. Нинжуулар. За гаргасангүй дээ. Арай Лоломогийн хаалтууд. Товтгоо явсан шугам дээр унсан. Арай Лоломо. Пулинсээр явсан товтгоон дээр Люиний хаалт оромжтой. Хулангийн хаалт. Буян жаргалын товтгоо ганцаалтай. Буян жаргал утаад 3 дахь хичээн тоглолтын ажил бага өргөлээ. За 13 онооны тэргүүлэлтээ цом өргөж байлаа. Хикаруг товтгооныг хамгаалсан. Юрика Цолмонгийн товтгоо. Холбогчийн хаалтын дээгүүр хойш зөгцсөн. Батжаргалын Цолмон 4-4 болгож товтгоонуудыг сайн хоригдж байна. Алдааны үзүүлэлт нөрөөтэй шүү энэ үе дээр. Эрдэнэсгийн товтгооныг хаалтаар барьсан. Баттөрийн Нинжуулаар товтгоо хойш нь явуулдаггүй. Хаалтан 5 дахь хичээн тоглолтод төвгөх манууд ийш нь гаргана гэл 30 гарсан тоглолт. Өнөөдөр онооны рекорд эвдэгдэж магадгүй тоглолт Нинжуулаар дээр харагдаж байна. Камерун тоглогч Ариэл Оломо хаалтаар 4 дахь хичээн тоглолтны төгсөлийг хийлээ. Мэдэн нутгийг 5 хичээн тоглолтод хойдсон. Дархан Могусыг 5 хичээн тоглолтод хойдсон. Хилчин тийж 5 хичээн тоглолтод хойжигдсон. Батсаахны бадам цэцэг 3-1 болголоо. Ануучгийн давлалт. Хикаро дээр хаалт оромжтой. Нинжуулар хаагаад 11-12 болгож өөрчилдөө. 11-12. Дараагийн өмнөд Нинжуулрын хаалт оромжтой усаар энэ хамгаалсан. Манахо хоёр хаалтад боловсон довдоор Юрикагийн хамгаалалт ороод ирсэн мөн дээр бадам цэцэг daарлаа. Нинжуулрын товтгоо хамгаалж байна Обис. Ираатны голоор товтгоо оруулаад тийшээ хийлээ дээ. Сүүлийн доон дээр Тамура Хикару урд таардаг нь маш давуу тал боллоо.